За сүргийн бүтцийн хувьд бол бид нэг 400 гаруй тэмээтэй 3.9 сая, хадуутай 4.4 сая, үхэртэй 27.3 сая, ямаа 30.1 сая хоньтой. Энэ жил бид нар 22 сая толгой төл хүлээж авав. Өнөөдрийн байдлаар бид нар 20 сая төл амжилттай хүлээгээд авсан. Төл боёжилт 96.8% байна. За малчхан үйлдвэрлэлийн түүхийн эдийн нөөцийн хувьд бол бид нар жилдээ нэг 343.7 мянган тонн махан бүтээгдэхүүн үйлдвэрлэх ийм боломж байна. Энийг бас цаашаа нэмэх одоо бас нөөц болгож байгаа гэж хэлэхэд таатай. Жилдээ Монгол улс нэг 891.5 мянган тонн сүүс бүтээгдэхүүн үйлдвэрлэх бас боломжтой. Мөн энэ тавыг бас нэмэх боломжтой. Монгол Улсын хүнсүтэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас эрчимцэн мал аж ахуй хөгжүүлээгээд газар тариалангийн бүс нутгаа тодорхой зарласан. Газар тариалангийн бүс нутгаа бид нар хөгжүүлээд ирэх юм бол саяын хэлсэн тоонуудыг, нөөцүүдийг нэмэх юм боломж байна. За Монгол улс жилдээ 27.3 сая ямаанаас 9.4 мянган тонн ноолуур самнаж бэлтгэж байна. Энэ бол дэлхийн ноолуурны 45%. Ноолуурын салбарт Монгол улс тэргүүлэх ийм боломж байгаамаа. Энэ салбарт нэмэгдэх шингэсэн үйлдвэрлэлийг хөгжүүлэх ийм боломж байна. 45% дэлхийн нийт ноолуурны 45 улсыг Монгол улс үйлдвэрлэж байна. Жилдээ biz 30.1 сая тонн, 1 сая хонноос 29.1 мянган тонн ноос бэлтгэж байгаа. Энэ бас том тоо. Жилдээ нэг 14 сая ширхэг арьшир бид нар бэлтгэж байна. Энэ бол манай мал аж ахуй нөөц. За газар тариалангийн хувьд Монгол улс сая 50 мянган га газар тариалангийн талбайтай. Жилдээ бид нэг 500 орчим мянган га тариалт хийж байна. Энэ жил бид 524 мянган га тариалт хийхээр төлөвлөөд одоо тариалт эд явагдаж байна. 6 сарын 15 гэхэд дуусна. За урагштай талбай 370 мянган га за үндсэн болон атарсан цааш эргэлтэнд оруулах боломжтой 150 мянган га газар нутаг бидэнд байна. За энэ жилийн хувьд бол бид нар 538 мянган тонн үр тариа, 171 мянган тонн төмс, за 101 мянган тонн хүнсний ногоо хурааж авахаар одоо зарим ажиллаж байна. За хөнгөн үйлдвэрийн салбарын хувьд бол бид түрүү би хэлсэн 30 сая хоньтой 27 сая ямаатай гэж. За энэ ямаанаас бид нар ноос ноолоор жилдээ үйлдвэрлэж боловсруулж 320 мянган сая долларын бүтээгдэхүүн борлуулалт хийж, үүнээс нь 304 мянган тонны сая долларын экспорт хийж байгаа. За арьширны хувьд бол бид нар 122 сая ам долларын борлуулалт хийх боломжтой. Өнөөдрийн байдлаар бид нар 29.2 сая ам долларын экспорт хийж байна. За оюун шилжүүл материал үйлдвэрлэлийн хувьд бол жилдээ бид нэг 18.4 сая долларын үйлдвэрлэл хийх юм боломжтой. Экспортын хувьд бол нэг 1.2 сая долларын экспорт хийж байна. За хүнсүтэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарын зорилго бодлого бол нэлээд тодорхой байна. Монгол улсын хүнсүтэй аж ахуйн салбарын зорилго юу вэ гэхээр боломжлолт бэлчээрийн мал аж ахуй зөнгөлсөн, газар тариалангийн бус нутгийн тодорхой, газар тариалангийн бус нутаг хот суурин газраа түшиглэж эрчимцэн мал аж ахуй хөнгөн хүнсний үйлдвэрээ сэргээж хөгжүүлсэн, иргэдээ экологийн цэвэр хүнсээр хүртээмжтэй хангасан экспортын чигээр хэмжээтэй хөдөө аж ахуйн салбарыг хөгжүүлнэ л гэж байна. Монгол улс 3 сая хүн амтай жижиг зах зээл. Бид энэ хөдөө аж ахуй түүхий бүтээгдэхүүнээ нэмүү үрдэг шингэсэн эцсийн бүтээгдэхүүн болгож дэлхийн зах зээл дээр өрсөлдөх чадхуйтай бүтээгдэхүүн үйлдвэрлэж экспортлох ийм л зорилготой. За энэ тал дээр орчин холбооны улстай бид нар хамтран ажиллах өргөн боломж байгаа. Эртээр үеэсээ ч гэсэн бид нар орчин холбооны улстай хөдөө аж ахуйн салбарт нэгт хамтран ажиллаж ирсэн. Харамсалтай сүүрийн жилүүдэд энэ харьцаа зогсонгүй байдалд орсон. Харин сүүлийн 2 жил одоо овоо сэргэж байгаа. За өнөөдөр орчин холбооны улстай бид нар ямар чиглэлээр ажиллаж байна гэх юм бол
Монгол Улсын хөлс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам хөдөө аж ахуйн салбарынхаа техник төхөөрөмжийн шинжилгээг хийе гэсэн ийм зорилт тавьж байгаа. За энэ хүрээнд бол Оросын холбооны улсаас бид нар өнгөрсөн хонд 10 сая долларын техник тоног төхөөрөмж худалдаа авсан. Нэг хөнгөлөлтөд өгчлээ. Оросын холбооны эцсийн банкаар дамжуулаад энэ бол амжилт 10 сая доллар боловч газар тариалангийн салбарыг техникийн шинжилэл хийхэд бол Оросын холбооны улсын техник бидэнд маш их хэрэгтэй. Анх газар эзэмшихэд бол Оросын холбооны улс бидэнд тусалж байсан. Өнөөдөр газар тариалан мал аж ахуйс хэрэгсэн бол Оросын холбооны улстай нэгт холбоотой. Энэ жил бид нар мөн одоо 18 онд 10 сая орчим долларын техник тоног төхөөрөмж худалдан авахар гэрээ хэлцлийг хийгээд байж байна. За өнөөдөр бас одоо хөдөө аж ахуйд одоо тоног төхөөрөмжийн үзэсгэлэн талбай дээр гарсан байгаа. Энэ үзэсгэлэнгийн үрээ бас одоо манай газар тариалангийн компаниуд, манай хөнгөн үйлдвэрийн компаниуд бас олон гэрээ хэлцэл хийнэ гэдэгт найдаж байгаа. Оросын холбооны улстай бид нар 15 мянган тонн хүнсний ногоо болон үрийн Улаанбаатарны агуулга хамтарч хийхээр одоо гэрээ хэлцэл хийгээ явж байна. Бид дотооддоо үйлдвэрлэн үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээ жилийн 4 өдрөөр хадгалж, борлуулж иргэдэд хангах юм зорилготой. За энэ хүрээнд бид нар Оросын холбооны улсын компаниудтай, аж ахуйн нэгжүүдтэй хүнсний ногооны болон үрд тарианы хадгалтын тал дээр хамтарч ажиллахаар ингээд ажиллаж байна. За Монгол Улсын хүнсний аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам газар тариалангын салбарын хувьд бол бас үр сортын шинжилэл нэлээд хийж байгаа. За энэ жил бид нар Оросын холбооны улсаас 8,000 тонн үр импортоор авсан. За мөн энэ жил бид нар 224 мянган тонн хүнсний Улаанбаатар Оросын холбооны улсаас импортоор авсан. За мал эмнэлгийн салбарт бас бид нар хамтран ажиллах юм өргөн боломж байгаа. Ялангуяа Оросын холбооны улстай хамтран хэрэгжүүлж байгаа мал эрүүжүүлэх хөтөлбөр маш чухал хөтөлбөр. Монгол Улсын их хурл сая 12 сард салбарын суур хууль болох мал амтны эрүүл мэндийн тухай хууль, малын генетик нөөцийн тухай хуулиа баталсан. За энэ хууль маань 6 сарын 1-ээс одоо хэрэгжиж эхэлж байгаа. Монгол улс мал эмнэлгийн ерөнхий газартай болж байгаа. Монгол улс мал эмнэлгийн ерөнхий эмчтэй болж байгаа. Ингэснээр Оросын холбооны улстай бид нар шууд мал эмнэлгийн ерөнхий эмчнэр харьцаад экспорт нэмэгдэхийг боломжтой гэж харж байгаа. За өнөөдөр бид нар хамтран мал эрүүлжүүлэх 2 хөтөлбөр хэрэгжүүлж байна. За өнгөрсөн хонд бид нар Оросын холбооны улсаас хүмүүнлэгийн тусламжаар 2.8 сая тонн шүлгийн вакцин авсан. За энэ жил бид нар 1.6 сая тонн шүлгийн вакцин хүмүүнлэгийн тусламжаар авахар ажиллаж байна. Мөн шууд худалдан авалтаар бид нар 7.2 сая тонн вакцин худалдаж авч байгаа. Монгол улс малынхаа эрүүл мэндэд маш их анхаарч байгаа. Өнгөрсөн хугацаанд бид энэ шүлгийн вакциныг янз янзын улсаас авсан. Янз янзын улсаас. Одоо манай салбарын яамны барьж байгаа бодлого, засгийн газрын барьж байгаа бодлого бол Оросын холбооны улсаас вакцинал авдаг байж байгаа. Оросын холбооны улсаас. Энэ тал дээр Оросын холбооныхоо улстай хамтарч ажиллая гэж байгаамаа. Ийм бодлого барьж байгаа гэж хэлэхэд одоо та бүгдэд бас танилцуулахад таатай байна. За Оросын холбооны улсад бид нар мах гаргаж ирсэн ийм өргөн сайхан одоо дуршлагтай ийм хамтын ажиллагаатай. За харамсалтай нас сүүлийн жилүүдэд бас энэ ажил явахгүй байгаа. Бид социализмын үед маш их хэмжээний мах гаргадаг байсан. Өнгөрсөн онд гэхэд 3200 тонн махан бүтээгдэхүүн Оросын холбооны улсад гаргасан. Энэ бол харамсалтай тоо. Түрүүн би хэлсэн Монгол улс жилдээ 324 мянган тонн махан бүтээгдэхүүн үйлдвэрлэх ийм боломжтой. За үүнийхээ одоо бараг нэг хэдхэн хувийг буюу 3200 тонн махал гаргаж байна. Энийг нэмэх боломжтой. Бидэнд хөндөрлүүд байгаа. Өнөөдөр манай Монгол улсын 29 компани Оросын холбооны улс руу мах экспортлох эрхтэй. Гэтэл Оросын холбооны улсаас ганцхан Улаанбаатарын Иркутскийн Бред Меса парламент эрхтэй, импорт эрхтэй. Тэгээ энэ тоог нэмэх хэрэгтэй байгаамаа. Нэмэх шаардлагатай байна. Хэрвээ энийг нэмэх юм бол энэ одоо монопол байдлыг халах юм бол Оросын холбооны улс руу мах экспорт нэмэгдэнэ гэж бид нар хараад байна. Тэгээ биднэрт бас нэг хүндрэлтэй асуудал юу гэхээр энэ гайл нөөтийн тарифын асуудал. Энэ дээр бас бид нар сайн ярилцах хэрэгтэй. Өнөөдөр Оросын холбооны улс руу бид нар өдөө аж ахуйн төвийн бүтээгдэхүүн гаргахыг гэхээр импортын татвар 50%. Нөөт 18%. 68% татвар бидэнд хэлж байгаа. Тэгээ энэ татварыг одоо хөнгөлөх тал дээр бас хоёр тал
хамтран ажиллана гэдэгт бол итгэлтэй байна. За ингээд эцэст нь хэлэхэд бол бид мал эмнэлгийн салбарт хамтран ажиллах өргөн боломж байна. Ялангуяа мал эмнэлгийн мэрэгчлэлтэнүүдийг одоо Орсын холбооны улсад давтан сургах, за мэрэгжил дээшлүүдийг мөн шинээр болсон хүчин бэлтгэх тал дээр хамтран ажиллах юм өргөн боломж туршлага бидэнд байгаа. Энэ ажлаа цааш өргөжүүлэх боломж байгаа. За мөн мал эрүүлжүүлэх салбарт, мал эмнэлгийн салбарт одоо хамтран ажиллах юм боломж байна. За мөн хөдөө аж ахуйн техник тоног төхөөрөмжийн хамтын ажиллагааг бас өргөжүүлэх. Бид түрүүлсэн 10 сая долларын тоног төхөөрөмж Орсын холбооноос авч энэ тоогоо нэмэх бүрэн боломжтой. Хамтарсан үйлдвэр байгуулах бас боломжтой. Хамтарсан техник засвар үйлчилгээний төвийг байгуулах дээр бас Орсын холбооны улс дэмжлэг үзүүлээч гэдгийг бас хүсэх байна. За мөн Орсын холбооны улстай бид нар хөдөө аж ахуйн салбарт эрдэм шинжилгээ судалгааны салбарт бас хамтран ажиллахыг боломж байна. Түрүүн би хэлсэн тариалангийн ургамлын үр сортын шинжилгээ асуудал дээр бид нар хамтран ажиллах. Мөн хөдөө аж ахуйн техник тоног төхөөрөмж машиныг шинжлэх асуудал дээр бас хамтран ажиллах юм өргөмж боломж байгаа. За эцэст нь энэ хоёр Монгол Оросын санаачлаг 2018 маш чухал арга хэмжээ зохион байгуулагдж байгаа. За энэ арга хэмжээнээс манай салбарын хувьд бол маш олон зүйл бид хүлээж байгаа. Олон хамтарсан компаниуд байгуулагдана гэдэгт бид итгэж байгаа. Уламжлалт хамтын ажиллагаа сэргэн өргөжнө гэдэгт болоо бид нар итгэж байгаа. За ингээд 2018 Монгол Оросын санаачлаг арга хэмжээд өндөр амжилт хүсэн өрөөё та бүгд талархлаа байна.